Алс хязгаар нь үл ажрам айгам говийн умард хязгаарт. Сүмбөр уулсын бараа цэнхэрлэн харагдах сүр бардам хангайн энд. Бүрэн уулаа түшин байх алтан твшийн ногоон хөндөд энэ улсын нийслэл Улаанбаатар хот сүндэглэж байна. Үндэсний контентын үргэлжлэл 5 дахь дугаар эхэлж байна. Үзэгч таны өнөөдрийн үйлсэнд амжилттай сайхан бүтээг үргэлжлэх хөрөх шоуныхаа шин дугаартай амархан сайн золгож байна уу? Манай шоуны төвлөрийн үзэгчд 5 дахь өдрийн чухлыг мэдэх үзээ. Хоёр оролцогч маань бие биенээ хоолоор дайлах, мөн өөр хоорондоо ажин тандах асуулттай өнгөрсөн хугацаанд хэрэгэлсэн хүсний бүтээгдэхүүн болоод 21,000 төгрөгийн үлдэгдлээ үзэгч танд дэлгэх учир бий. Ингээд 7 хоногийн ажлын өдөр сүүлээ шүргэж байгаа энэ үед шүүдэр цэцгийн өглөө хэрхэн ихэлснийг хамтдаа харцгаая. Гаас хамсгасан уу? Айгуу турсан байна бүр. Хамаг болчин шүрмсээ ирсэн байх бүр. Болчин шүрмс байхгүй ээ, байхгүй. Өөх байхгүй болохоор яа гэв юм нараа. Хонгогол орцсон. Өөх байхгүй болчоор болчин байдд юм байна. Тэгээ гиз мэд хүнд 8 болчин байдаг, би ч ерөөс 9 болчин болчинтай байсан. Ч одоо байхгүй. Хонгоосон ч байгаас. Айгүй хөөргөн болчин шүрмэстэй бүр овоо болж исэн. Одоо алга. Гэтэ бас гайгүй. Ер нь ол зүгээр ингээд хийцэн байсан юм. Буцаалт доороо сэргийл гараад ирнэ. Өөрөө би итгэл хэрэгтэй. Гэхдээ 52 хагастай байсан. Одоо 49-тэй байна шүү дээ. 49 гарах. 49-тэй. Тэгэхэр чин би 49 руу орохоор л ер нь жоохон муухай болчихдог. Хитрхий бүр юм хит тураал болоод. Тэгэхээр ер нь ал миний барьж авах хэвээр хэмжээний 51 52 байвал яг гоё юм тий. За, голден кофега аваад шууд явъя. Энд чинь бас нөгөө өдөрт яг жоохон ингээд подлогдох мэдрэмж өгүүлээд байл шүү. 5 дахь дугаараа хүргэж байгаа 21,000 reality show нэвтрүүлэг эд дундаа өрнөж байна. Мисс жүжигчин бүсгүй хувь бүх ирч хүчээ хоол хүнсээр авдаг гэснийг үзэгч та бүх минь санаж байгаа үзье. Харин түүний химнэлт энэ ирч хүчийг нь багасгаж байгаа болов. Сэр чи ч юу асуугаад байгаа юм бэ? Аа, ууралцсан те. Үсэхгүй байна би. Яа, өрөөсөө үсэхгүй байна. Амар юм ста. Аа, гэсэн нөхөр ингээл ихний нэг хоёр өдрөө ингэж авсан. За, сайн уу, байна уу? Одоо байхгүй ямар ч юм ирчүүч алга. Би чи үнэхээр нөгөө хоолоороо бас айгүй ирчүүч энерг авч. Алуун болохоор бас амар гоё. Тэгэхээр юу вэ? Шингэн хоолоо. Шингэн хоолоо ууж ин. Тэгээд сая би шинжилгээгээ өгөө гараад ирсэн. Тийм болохоор одоо би алимаа идэнэ. Алимаа уучихсан. Тэгээд өглөөнийхөө цайг уугаагүй болохоор ингээм амар хэцүү. Яг миний өглөөний цай тэр өдрийн миний бүх ажлыг алдаг байхгүй юу? Тэгээд аль болох л нөгөө нэг чадлаараа ирлээ. Ой, ямар гоё юм бэ. Өсө сураагүй агаад байгаа байхгүй юу? Идчихэж айгүй ирч өвчтэй, үр бүтээмжтэй. Түүнээс ши өмсөг зүүхэд бол нэг тийм би бас мөнгө зардгүй маа. Зардгүй байсан. Ер нь бол миний итгэл айгүй чухал би юм. Амьдралаас юм олон өнгийн гоё амтуудыг мэдэрч амьдрах айгүй дуртай. Миний ноён нуруу хугардаг ганцхан юм бол хоол. Хоолоо хорж хорих үнэхээр дургу би юм. Стресстэй байх амар дургу. Одоо миний ингээ стрессийг ингээ бэлгэдэж байгаа ингээд яагаад байгаа байхгүй юу? Эхлүүлж байгаа ганц юм байгаа байхгүй юу? Одоо ингээ хоолгүй байгаад ирэхээр тэгээд 5 дахь өдрөөсөө бол үнэхээр ингээд бүр ингээ цаанаасаа уур өрөх гэдэг нь штэ. Тэгээ одоо би ихтэй муухай уурлж байгаа царай мараага бас гаргамааргүй л байна. Гэтэ бүр ингээ цаанаасаа хянах гад ч чадахгүй ингээд уур хүрээд ингээд дотор салглаа чичрээд яг уу шүлмөл ууж явж байгаа л да. Миний иддэг юмний дэргэд юу бүр юу ч шахаад байгаагүй. Өглөөний мэд сайхан шалгах юм бол одоо за ингээд арван гурил маань байна. Шар будаа маань байна. Хүч удаа маань байна. Өчтөр хүч удааных энэ 50% л хоол хийсэн. Тэгэхэд овоо байд. Гой маань байна. За тэгээд энэ нөгөө 2-5 цул авсны нэг нь одоо ингэ дүнж дуусч байгаа ч байтээ. Нөгөө нь өнөөдөр бол хоол хийчих байх. За тэгээд надаа юм байна уу? Байна. Тэр овоо үзтээ ч одоо 5 хоног үзтээ. Хангалт ч 4,000 төгрөгөөр авсан. Байцаа хамдар.
Тэгээд энэ хоолны амтлагч ян шүү. Ийм л байна да. Би тэгээ өнөөдөр бодсон. Нөгөө өрсөлдөгчдөө өрсөлдөгч маань ер нь яхан гурилд идэх дортой байгаад байх шиг байна. Тэгээд энийг өнөөдөр хийж өгдөө юм билүү гэж бодоод. Тий, Монпечиг амар юм билээ шүү дээ. Яагаад тэр нөгөө Монпегэр үйлчлэгээ ихэр хэрэг би одоо бэлэн мөнгөөр хийсэн бол одоо яадаг юм? Нөгөө нэг тедэн төгрөг тэр арны тед мэдгээл бутархаа байд шүү дээ. Монпоч ч бутархаа бутархаа тань байна шүү дээ. Гоё юм биш шүү дээ. Энэ хугацаанд 14640 төгрөг үлдсэн байна. Тэгэхээр ч одоо 6360 мянган төгрөгний л худалдаа авалттай л явж гэн гэсэн үг л дээ. Өнөөдөр дахиад 1000 насагдах нь шүү дээ. Юм авмааргүй байна. Хоолоо сайхан халааж идчихэд тэгээд нөгөө шүүдрээтэй гоё хоол бэлдээ. Өнөөдөр нэг л тим нэг ялах мэдрэмж төрөө явчлаа шүү. Харин ялчих шиг боллоо. Өглөө босоод сусан дарах ус юм жингээ авсан бас тэгээд гинтэлт нэг сонин ялчмаар ч юмсан. Өнөөдөр уг хүнийхаа тэр ямар шоу амьдрж байгаа, ямар шоу байгаа байдлыг нь одоо хоолоор л өдрийн өгөх хоолоор нь шинжин тэ. Шүүдэр цэцэг өнөөдөр цойвон идэх хүсэлтэй байгаа. Харин түүний хүслийг ган зөрөг биелүүлэх болов. Хэрэв үзэгч та түүний оронд байсан бол ямар хоол хийх байснаа сэтгэгдэл болгон үлдээгээрэй. За бөмбөр дээр ирсэн. Бөмбөр яхаа ойрхон болохоор нь ороод ирлээ. Цаашаага нөгөө ажилдаа яарад байгаа болохоор. Орцгой. Ойрд өндөг идэгөө. Өндгөө авт юм уу? Ингээд одоо уурга мурга алдаадах шиг байна шүү дээ. Турж мураад. Уур үрээдэх юм аа. Йоо бүр ямар хэцүү юм бэ. Би алхахаар, хурдан алхахаар өлсөд юм. Жохо удаа алхах гэдэг. Ядарч өсхийн зовлон дундуур дайраад л гарна да. Гэхдээ энэ хэцүү үед хоолны өнөр хүртэл жаргал бэлэглэх шиг санагдан гээч. Хууш өрний хахи хүнэр шүүдэр цэцгийн төвчээрийн утсыг хөндөв. Оо, өстө. Йоо, хууш өрний өмнөрөөс та алчина яа. Хууш өр бүр амар эдмээр гахгүй. Гэхдээ үлдэн байгаа болохоор би шарсан уусан хурсан юм өгөхгүй. Зүгээр дуга өндгөө аваад гарай. Өндөг ямар үнэтэй байгаа вэ? Үнэтэй 450 гэж. За, 400-ийнхаас нэг ихвч. Тэгээ сосисок ямар үнэтэй байгаа вэ? Сосисок нь 10-аас 100. Гэвч ширхэг нь бараг 1000 төгрөг авчаар. Баах тийм үү? Одоо 400 гэдэг чинь надаа 600 төгрөг байна. 6 гэсэн ямар А чи 600 би 600 төгрөгөнд юм авмаар байна яг уу? Өндөгтэйг оруулаад. Тий. Үгүй, өндөг нь болохоор ингээд 400 болцсон. Надаа яг 1000 төгрөг байгаа байхгүй юу? Хэд болж байна? За 600. Тий, 600. 650 юм уу? Хаана 600? 620 аа? Арай жижигэн тавиад яг 600-аа авчих гэх үү? Ийм л штэ. Яах юм бэ? Ганзаа авах уу? Та юудаа яах юм? Имгтэй хүмүүс ийм гоё мундаг авах гээ нарийн мянцсан. Баярлалаа хичээ. За. Тэгээд би одоо маргааш өглөөнийхөө хоолыг авчлаа. Одоо би нөгөө талхныхаа тэнэглэлтийг засах гал яваад байгаа шүү дээ өдөр хоног болгон. Миний тэр талхаавалт бол айгүй тэнэг үлтэл өсөө амьдрил юм. Тэгээд гэтээ би оролцогчоод айлж байгаа. Өөрөө бас би оройдоо хоосон шүлтөгөө хамт идчихээн. Тэгээд өнөөдрөөс бүр ингээд яг бүр үнхээр өсөөд халуун юм уу гэнэ бүр ингээд камертай л заяа бүр нэг ингэсэн л юм явж гин тэгээд аа ёо баярлаа ихчээ би одоо тооцоогоо мампир хийхгүй юу мампай байгаа ёо байгаа байлгүй яах вэ манах мампигаар үйлчлээ хүмүүстэй гэрэлж чаа аха за мампай оо төлөх гинэ за цагаан дээр нь 400 бүсээ чангалах болж дээ шүүдэр минь маргааш өглөөний хоол амар турцсан байна уу үргэлж ингэж амьдрах биш шоу нэвтрүүлэг талд орж ин шүү дээ. За би тэгээд энэ ихч дээрээ ирээд гэсэн чинь цагаан өндөг нь 400 ер нь хамгийн амтхан өндөг нь 400 байна. Тэгээд бор өндөг нь болохоор илүү амттай юм байна нөгөө шарж итгэхэд. Тэгээд шарахгүй учраас йодтай гэж явт юм байна. Тэгээд би йодгүйг нь авчлаа. Нөгөө чанах болохоор шарыг гэхээр нөгөө тос байхгүй. Тэгээд нөгөө грамын тос гэж байдгүй юм байна. Ер нь угаасаа байха болцсон гинэ. Тэгэхээр нөгөө шарж идэж чадахгүй түлээд дуусан шүү дээ нөгөө хайр юм а. Тэгэхээр за чанж идэгээд сосиско би бас 600 авсан. Тэгээд би 400 төгрөгөөр ингээд
өндгөн аваад маргааш талхтайгаа бүр хөөх данг стак ганга өглөөний цай болно. Тэгээд одоо хэдүүлээ ажил руугаа явцгаая. Ямар ч гэсэн өнөөдрийн хөвөлтэй авалт хийжлээ. Тэгээд баярлалаа ихчээ. Айгуу гоё хүлээж авлаа. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Би төрүүлнэ. Би өнөөдөр ингэнэ. Энэ фитнэ гэдэг энэ гоё кофе галбиржуулах кофе гэдэг байна шүү дээ. Энэ галбиржуулах кофегоо сайхан унаа. Яг үний хэлэхэд бас хоолноос гадна манай ивент тэтгэж байгуулгад юм энэ бүтээгдэхүүнүүд айгүйх тийм хүний биед хүний дархлааг дэмжсэн тий хүний амин дэмнүүдийг нөхсөн тэгээд дээр нь бас нөгөө нэг үсгөхгүй галбиржуулах юм гоё кофе байгаа даа байхгүй юу. За энэ нөгөө эрэхтэн хурц болгодог аа эрэхтэн хурц болгодог гэдэг нь эмзэл гээд ганцхан эрэхтэн хүн уудаг кофе. Энэ бол бас гоё юм байлээ. Түүний хувьд 21,000 реалитик шоу нэвтрүүлгийн шалгалтыг амжилттай давлаа. Эхний өдрөө авсан хүнс нь одоо хүртэл дуусаагүй байгааг харвал худалдан авалттай харангуй загнажээ. Өнөөдөр түүний ялах өдөр юм гисэн. Түүнд амжилт хүсээрэй. Ингээд жүжигчин ганзаргийн завгүй 5 дахь өдөр эхэлж байна. Залуу хүн завгүй байхын жаргал гэдэг үрэг манай нэвтрүүлгийн зүгээс дэвшүүлж байна. Яг ингээл цаг барайл хүнтэй болцоол цагаа болцоол ингэнгүүт дандаа нэг хоцордог 30 минут нэг цаг 30 тий. Тэгээд ингээд эхний хит хит удаа өөрөө цагтаа очиод сүүл рүүгээ хүмүүс нэг цагаа барихгүй болохоор за угаасаа л барьдгүй юм чи ингээд хоцордог болчихж байгаа байхгүй. Тэгээд яг уу тэр чинь нөгөө нэгдүгээр соёл, хоёрдугаарт нөгөө нэг өөрийн хувийн зохион байгуулалт буюу одоо цаг төлөвлөлт. Гуравдугаарт нөгөө хүнээ хүндэлж байгаа одоо хүндллийн бас нэг хэлбэр байгаа даа байхгүй. Тэгэхээр одоо бол миний хувьд бас ер нь бол цаг барьдаг болцсон байгаа даа. Ер нь бол цаг барьдаг байх хэрэгтэй л дээ. Гэтэл яалтчгүй нөгөө Монголд машин нэх байна. Тэгээ машин ихсээд байгаа учраас нөгөө төгжрлэн дийлтгэ байсан байна гэдэг ч юм уу тий. Тийм болохоор одоо хизүүлтэй. Гэхдээ бас яг тооцоолоод яг цагаа барьдаг болоод хаанаас сурчвал айгүй гоё тэр тэн дундаас бас ихтгэлцэл гоё хүндлэл явах юм болов. Олон төрлийн ус үндэсний хүмүүстэй ингээм хамт байгаад ирэхээр ер нь ингээд яг монголоо л гэдэг болчт юм байна нөгөө. Шүүдэрхэн гэж дуудагдахгүй, шүүдрээ гэж дуудагдахгүй. Тэр монгол охин л гэдэг юм чинь. Монгол охин тэгэрэ монголоо ингээрээ гэд харч хүн нөгөө улам нөгөө химбэ гэдгээр амар бахархах, омогших те. Тэгээд улам л ингээ монголчуудаа гэдэг юм, монгол нутгаа гэдэг юм болчт юм шиг санагдсан. Мэдгүй одоо өмнө нь бол нэг бас тэтгүү байж. Монголда байдаг байсан болохоор эсвэл мэддгүү байсан юм уу? Тэг яг нөгөө монголын нүүр царай одоо хаашаач явсан те. Зөвхөн би биш шүү дээ. Монгол бүхэл хүмүүс Монголын нүүр царай болж явж байгаа байхгүй юу? Одоо хүний нутагт. Тийм болохоор ч яг нөгөө нэрээ бодно, улсынхаа нэрийг бодно, өөрсдийнхөө ёс заншил, өв уламжлалыг бас хадгалж авч үлдэж таниулна гэдэг ч юм уу, тийм бид нар ийм хүмүүс эдэг, ийм газар ингэж амьдэрдэг, бидний соёл бол ийм гэдэг ч юм уу. Тэгэхээр яг уу ер нь бол би бол залуу хүүхдүүдийг, залуу хүмүүсийг ер нь залуу дээр яваас л гэж боддог. Одоо боддог болчих. Багадаа нэг 3 жил 4 жил заавал хүний нутагт амьдарч үзээсэй гэж боддог. А боловсроосоо өөрийгөө хөгжүүлээсэй. Хүн ер нь ганцаараа байхдаа л илүү хөгждөг. Яг өөрийнхөө үнэтэй нүрт тулсан цагтаа л хөгждөг. Ямар ч тийм маск байхгүй. А тэгээд тэр явсан залуучуудаа би буцаж заавал их нутагт ирдэг байгаасай л гэж хүсдэг. Яг одоо тэр хүмүүс юм би тэр залуучуудын төлөөлөл нь би өөрөө болохоор явж олно хаашаач явж олно дураараа нисч олно жигүр далавчаа одоо дивэд те хаашаал нисмээрээ нисч олно гэхдээ сурсан мэдснээ заавал нөгөө боловсралтай байгаасай гэж боддог яг өөртөө хөрөнгө оруулдаг байгаасай тэг боловсралтай хүмүүс чинь тэг цаанаа анги юм бэлээ шаал өөр юм бэлээ тэгэхээр боловсрал гэдэг юм чинь нөгөө чиний ирээдүг тодорхойлох те одоо насан туршид чи хөрөнгө оруулалт олчихж байгаа байхгүй юу тийм болохоор нөгөө яг боловсроод сурсан одоо гадаадд Америкийн одоо бүхий л газруудаар тархсан Монгол айгүй мундаг залуучууд айгүй хэд юм бэлээ. Яг боловсралаар явц Монголынхаа нэрийг өндөрт өргөө том том компаниудад ажиллаад Google, Apple, Apple те. Зөндөө байгаа. Тэгээд одоо тэр залуучуудаар бол үнэхээр бахархж байгаа. А тэгээд бас гадаадд одоо сургууль төгсөөд ирсэн залуучууд маань бас нутагтаа ирж байгаад бас амар баярлж байгаа. Хуучин бол бас ирдгүй байсан. Ер нь бол тэндээ тэгэл шингэчдэг.
Тэгээд одоо болохоор ингээд залуучууд маань ирээд улс их орно хөгжүүлэхэд ингээд юу сурсан тэрийгээ бас нутагтаа гаргаад ингээд Монголын маань хөгжил гоё л энэ. Надад бол гоё л энэ. Таалагдчихжээ. Гэтэ яач ч утсан борц грамлуулж авснаас махна гэдэг юм шүү дээ. 60 мянга төвлөө. Тэгэхээр А 16 гэсэн. Та тэгвэл нэг надаа нэг 50 грамм мах тавиад өгөөч цул. 200-д нь би нэг бас нэг жоох өөр юм авчи гэж бодоол. 800-д та 50 грамыг л тавиад өгч. Тэгэхээр 100 болчихсон шүү дээ. Харин тий 100 грамм хэрэггүй боллоо маа. Тэгэхээр амар үү миний мөнгнөөс хитэрчээд энэ дундуур л хаах юм байна одоо. Өөр арга авахгүй болчихсон. Аа. Энийгээ тавтай. За наатгач л авчих. 720 төгрөг те. За. 720. Төвний хувьд анхудаагаа л мах худалдан авч байна. Харин үүнээс өөрө хүртэж чадах болов уу да. Сэр. Амжилттай баярлаа гэт. За баярлаа. За тэгэд манай Монпейн машины дугаар өчөөд та машин дээр наагаарай. Дугаараа өчөөд баярлаа. За баярлаа. За Надад ч одоо ямар ямар өтрөл байгаа. 5 цол бол өнөөдөр идэхгүй юм байна. Энэ махаа хий чинь өчүүний бүдэрхийгээ чангалчин шүл гаргаад тэгээд гоймонгоол хийч өг. Гоймон. Гоймон төшөл тэгээ мах. За цачууд нь юу хийч өгмөр юм бэ? Гоймонтой хоол одоо мөг хихэр цогцохгүй. Би гоймонтой шүл хийх гээд байгаа байхгүй юу? Яа л гэж жоохон хачир хагаал байна. Нэг дахиад нэг жижиг юм дээ. Аа би эндээс нэмэх. Яа. Тэгэхээр 180 гэж гарахгүй. Ади би тэр төлөлтэй байв. Тэгэж ямар хэцүү юм бэ те. Гоо миний мах. На энэ идэр гайч. Энэ таних шүү. За нөгөө Монпей чи. Нэг би хөндлөх гал юм. Бахан зарим сайн мод их юм байна. Тий. Бим. Монпей, амжилттай боллоо. За баярлалаа. Энэ манай Монпей энэ машиныхаа дугаарыг өчээд гоё. Машин дээр дараа гараа юм лээ. Одоо өнөөдөр 5 тоног. Тэгээ цаана дахиад 4 удаагийн худалдаа авах хийн. Тэгээ ингээд дассан лангуунаас ингээд авах айгүй сайхан байгаад байгаа байхгүй юу? Маргааш дахиад уулзъя. Мөнгөний хан шунж, юмний үн өсчээ. Урву хамааралтай энэ үед урам хайрлсан иргэдийн дэмжлэг, үнгүй өгсөн худалдаачдын сэтгэлэл хамгийн сайхан юм да. Гэхдээ мэдээч нэвтрүүлгийн дүрм чанга, үнгүй авбал торгуултай. Том тоштис. Монпе ярэтэлч. Намын E-Mart зэрэг томоохон сүлжээ дэлгүүрүүдэд Монпе ашиглан хүрэлцэхгүйгээр аюулгүйгээр төлбөр хийх боломжтой. Шийдэл Монбей.
Эхний хэр харагдаад. Алхахаар найгаад. Гүнхээр дайвилцаад. Мөлхөөр хөвтчих гээд. Хөвтхээр сэрхээ байчих гээд. Ховор надаас явахгүй. Зигавит олон найрлагт витамин нь. Витамин С-ийн агуулмж 750 мг, цайрын агуулмж 20 мг. Б-ийн төрлийн бүх витаминуудыг өөрт агуулсан бөгөөд мэдрэлийн ядаргаанаас сэргийлж, стрессээс бүрэн хамгаална. Зигавит. Гарын хоолч биш, ер нь бол мөнгөндөө л захирддаг хоол хийж байгаа шүү дээ. Яг нь ер нь бол хоол хийдэг, хийхээ хөрвүүлэх юм. Гэхдээ хоол хийхээсээ илүү идэхтэй сайн хүн байгаа. Тэгээд байгаа материалнда лапша хийж байна. За тэг эрэгтэй хүн юм чинь ганзаах та гоё. Oh my god. За. Тийм ер нь бол тактикаараа яг гоо би энэ талхан дээрэл жоохон эргэлзээд байгаа л та энэ талхыг юу гэсэн байнга ярддаг те. Гэтэе одоо та нар харж байгаа зин ингээд талх чинь надад хит хонж байна. Хэдэн өдөр болж байна. Намаг бас айгуу гоё юм үег фүл одоо мэдрэмжтэй явах тоссон. Тэгээ ганзаахтай болохоор би талх тавиад хажууд нь. Тэгээд шүл лавшаа хийж өгч байгаа. Тэгээд эрэгтэй хүн юм чинь бас гүр хидөө мөнгө төгрөг байхгүй муу ага юм чинь талхаас байхгүй юм болов гэж бодоод тэгээ ингээд талхаа зүсч тавьж байгаа. Яг нь эрэгтэй хүмүүс болохоор ингээд гурван гой ингээд нилээн зузаан зүсчж байгаа юм. Тэгээ энэ дээрээ би юугаа тавьчихна? Шүлөө тавьчихна лавшаа. Угаасаа ойрд манай хүн тийм яг гой юм ясны шүл мөл хидээг бах ү. Тэгээд бас ядаргаагаа гаргах гэж бодчих чинь а манай хүн үү? Уул нь өрсөлдөд байгаа тий. Юу нэл материал гээд ах юм алга дууссан. Гэтэ би шүлэндээ бол амьдраад 1000 төгрөгөөр бол юу нэл аж төрөө сурччээ. Юу нэл 5 дахь өдрөөсөө бол нэлийн уучраа олоод ухаанаа мэдээд эхэлчихэ шүү юу нэл. Худалдаа бол өнөөдрийн 1000 төгрөгийн худалдаа болчих сэтгэл дондуур байна. Махандаа хамаг мөнгө өгчтөө. Сарамсандаа бол сэтгэл хангалуун байна. Тэг хамгийн гол нь бас яг шүүдтэри маань бас нэг сонсолоор ч бас бүтэр ч бас нэг жоохон бяцхан дай үрсэт байгаа шүү. Цой үн захиалаад бахи. Эндээс яг миний хүн чанарыг шалгаад байгаа байхгүй юу? Одоо тэгээд миний цой үнгээ бодцсон байх. Миний холыг хараад бас сэтгэл нь гонцхор байх гэж бодлоо. Тэгээд гойментэй шүл хий гэсэн чинь бас бас эргэлтэй байна. Эргэлзээд байна. Одоо тэгээд яах вэ? Тэгээ махны юм байдаг, ногоо байхгүй байдаг. Ер нь бол юм үнтэй л байгаа гэдэг бол одоо үзэгчд хараал бид жоо 5 дугаар явчих шүү, тэ. Тэгэл ингээл 91-т 21 мянгаар бол бас яг цаттлаа бол амжирахгүй мэнүү. Гэвч нэг ганц хүн ч гэсэн тий 90 жоохон үлэмэн зүлэн л амжирах юм байна. Төр цэцэг минь ээ. Айгуу тий. Энэ нэг удирдлагууд минь ээ. 90 нь бол 21 гэлтгүй ингээл ер нь цалингаа аваад хөрөхгүй ингэж бас үлсвэлэн үлэмэн зүлэн амжирж байгаа монголчууд бас их байгаа шүү дээ тий. Тийм болохоор та бүхэнээс одоо бид нар ч монголчууд бид нар ч юу л вэ махал малаараа их баян уус тий. Тэгээд Мал маань юм их байхад тэгээд мах маань юм үнэтэй байж бас болж байгаа юм уу? Ер нь бол юмны үнэт гэж жоохон бас нэг бодолцооч ээл гэж одоо хэлмээр байна яг үнэхээр. Гэхдээ тэгтээ яг боддоор бас ингээл ажил хайгаал явахаар яг ажлууд нэх байгаа байх. Гэхдээ нөгөө өгдөгдөн цаасандаа л байгаа байхгүй юу? Өгдөг цаас нь бол хэцүү байгаа даа. Тэгээд залуучууд мань бас цалингаа голж байгаа байх л гэж би бодоод байна шүү дээ. Гадуур бас ажил төрлөхийг гэсэн хүсэл эрвэлзтэй хүмүүс зөндөл энэ одоо монголчуудын ха цалин сайхан нэмээд те одоо тэр нэмгийн даатгал баатгал юу гэдэг л татвар матраад багсах хэрэгтэй баг. Үгүй ялагдна гэсэн бодол байхгүй байгаа. Ялна гэсэн бодол урт холын бодол дараатаа л явж гин да. Жүжигчин ганзэрэг ялж чадах болов үзэгч та юу гэж бодож байна? Ингээд зочид буудлын хазуг жолоогоо эргүүлье. За ямар ч байсан өвчүүнээс овоо махтай гэсэн хуруунуудыг л байгаа материалаараа л тайлна. Одоо тэг надаа юу вэ? Өвчүүний хуруу байна.
Шүүдэр цэцгийн өнөөдрийн идэх оройн зоог өвчүүний ястай шүл. Гүц удаан мань өөрөө удаан болдог. Гүц удаан мань. Тэгэхээр эртхий ингээ махшилтайгаа ингээ сайхан. Буцалж байг. Бас энэ холоосоо бас жоох илүү гаргачих гээд шүү өртөө. Тэгээ нүгэ. Тэгээ маргааштай идэх бас нэг жоохон аягтны ёролоор ч хамаагүй. Юу үлдээчих гээл байна л та. Бага жоох юмар бас мөдөө цатгахчих юм сан л гэж бодож ил байна л та. За за миний бол ингээл үндсэндээ ингээд дороо болчихж байгаа үст. Сайхан мцлгаал. Түрүүн нэг голден гоби идсэн толдо. Үеиг байна. Тэгээ одоо хоол болтол шир зугаа. Гэтэ бас хичнээн үеиг байсан ч гисэн үлсэд байна. За шүүдрэм нь одоо ямар хоол хийж байгаа бол дээ надаа. Айгүй бол цаа чи тэгээд эрэгтэй хүн орж байгаа юм чинь бас их мэдээж эмэгтэйгээс илүү иддэг байж таараа маараа гэдэг айгүй бол порц ахиухан л юм хийж байгаа байх та тий. Ер нь тэгээд шоколадыг бас гоё юм хөмдөрж идэх гоё штт. Та нар тэгж идэж үзсэн үү? Тэгвэл би нэр голдог бас яг идэхгүй бол яг. Nice. Стараюна. Өнөөдрийн хоолыг өөртөө биш өрсөлдөгчтөө барина. Яг энэ мөч бол 21 мянган реалити шоу нэвтрүүлгийн хамгийн эгзэгтэй мөчүүдийн нэг үлээ. Учир нь бибиний хоолоор дайлахч өрсөлдөгчөө тандсан чөлөөт асуултаар өөр хоорондоо дайралцах учиртай. Энэ цагт бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ талархъя. Уулзалтаас хэн ямар хүнсний бүтээгдэхүүн хитэн төгөргийн зарлага гаргасныг сэтгэгдэл болгон үлдээгээрэй. Хай. Хай. Аа, уучлаарай, энэгээр нэх юм шүү монголчуудаа. Ийшээ явъя. Нисэн гараа холыг амтлахчих шттээ. Адтай юм аа. За, хоол авчирлаа. Авчирлаа, авчирлаа. За, окей. За. За. За ямар ч үс ингэ. Эксперимент. Чаргалтайгаар алинаа ширтэй. Алинаа сайхан төвлөлтэй. Алинаа хараад байгаа. Тэр толсон байна. Чи бүр одоо юм үлдэх нь үү? За. Сон сайхан юу вэ? Нам тайван нам. Айгуу тийм тагнуул асууад шүү дээ. За, сон сайхан мэнэ. Юу нэг ч нэг үхэр өсөж ийн. За, өнөөдөр бол өглөө их цоглог гарсан. Тэгээ ялт ч нэг 5 дахь өдөр учраас бас арай байна. Тэгээ өнөөдөр бүр энэ итгээ бас нэг харахаар жоо уур хүрчих гээл яваад байла. Тэгэл өөргөө барьлаа. Ааша гаргаснаа тэгээ хэлээсэй. Одоо гаргасан гаргасан би бүр ааша өлсөд нөгөө нэг хүмүүстэй жоохон хэлтэнгээр тий уурлаад. За, хоол хөлтөө. Ямар ч байсан хоолоо солилцъя. За, тэгээ. За. За, хоёлаа өөрсдөө л өрчилж дөө. Тэг илүү. За, би энэ. Наад хайхлаа доороо тавьчих. Аа. Оо, өстө амар үнэртэж шít. Юу вэ? Мэдхгүй ээ, бүр амар хоол үнэртэж дээ. За та өөрийнхөө эхлээд задлаад үтчих. За хоёул нэг зэрэг онгоо. За нэг. Хоёрын гурва. За нэг хоёрын гурва. И. Харах уу? Хари. Нэг хоёрын гурва. И. Ваа! Ямар гоё юм бэ? Үе та. Яна ямар үе ямар хөөх юм бэ? Вау! Данда миний итдэг юм байна. Тэ энэ болохоор нөгөө миний анхны худалдаа авалт хийсэн гоо өвчүүний юу байгаа бохгүй бүдэрхий. Тэг хамгийн их махтайгийн гой шүл гаргаад тэгээд ингэж тавиад бас тандэрч бас одоо ядарч байгаа юм нэг дүү. Аха. Тэгээд нөгөө нэг цусны цусаа бас цусаа нэмэн төлжүүл. Ямар гоё юм бэ? Би энэ талхаа хадгалж болох юм байна шүү дээ. Болно шүү дээ. Чи чи харин мөнгөлөг байгаа юм босуу. Ингээд гой мөм авцсан байна шүү дээ. Энэ юм чи. За. За нүдэн хийж байгаа. За. 1 2 3 И. Бух яна ямар хөөрх юм бэ? Тэгээ ингээд хөц будаа нөгөө бас чинь хасчих юмш хамгийн чухал байдаг те ядаргаад байдаг альжаал тайлдаг эдсний өрөлцгөлгөн мах авсан чамд зориуллаа баярлаа аха 70 орчим грам мах аваад бүх махаа шүүгээ бүгдийг ингээд чамд хийсэн байгаа сайхан шим тэжээлтэй мэддэг гэж бодоод за баяр за би гой зурга авнаа хоолныхоо би гэс одоо нөгөө итгээсээ өмнө хийдэг юм байгаа
Хоолоо тэгтээ үйлээ нууцж байгаа юм дээр хийч те. Нэвтрүүлэг гарахаар хий те. Тийм дараа нь хий. Оо ямар гоор юм бэ. Вау хар тат. Яна би бүр яг уулах. Ямар гоо юм бэ. Баярлаа. Энэ харалтаа хичнээн гоё. Энэ амар илчтэй гин бүр амар гоё. Би им чүмхтэй аха. Тэгээ махтай нэг махны зүй байгаа. Хар талах байна. Ус айгүй гоё байна. Тэгээд танд угаасаа таалах таалах амар гоё таадаг чинь. Ямар гоё юм бэ? Гурван пам дээр байсан юм аа. Тэгээ нэг нь ялчгүй бүр ингэ хийж явахдаа би өөрөө өлсөд. Аха. Тэгээд нёгийг эдцээ тэгээ хоёроо ингэ тавьчихсан шүү. Аа зөө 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 баярлалаа. Өстө гоё юм. Йой. За та хоолоо эхлээд амстаа. Тасархаа. Зургийг. Йоо би энэ талах малхыг эдгий гэж ямар их бодчихсан бэ. Та талахгүй аавм уу? Талахгүй байгаа шүү дээ. Талах юу юусэн эдээгүй одоо 5 анж байгаа юм шүү дээ. Ямар алсан байна? Тасархаа. Эднэр нахаа өөх биш шүү. Гой чүмэг чүмгүү. Ясны чүмэг шүү. Тийм байна, гоё байна. Тэгээ жоохон харин хүлээгээ чүд жоохон ялгаацсан байж магадгүй. Бусдаар олстаа. За сайхан олдороо хаа. Йоо бүтээр бүр өстө урд урдаасаа хараад Мм. Ясны шүлтэй шагаа. Ямар гоё юм бэ? Мм. Та бүр яаж ийм гоё санаатай? Хоол хийсэн бэ? Надад ерөөсөө энэ дандаа юу байгаа? Таван цул байгаа. Аа. Тэгээд бас өршөлтөгчөө судлаа шүү дээ. Аа. Би өсөө зүгээр яг уурлах гал яжсэн шүү дээ. Бүр. Өнөөдрөөс ер нь өчигдрөөс эхлээд жоохон мяарч юм. Хан тэм ярьж байна. Бас жингэрэ болж байгаа хаха. Гурай л турсан байна. Тийм үү? Би бас гурай л турсан байна. 49 руу орж байна. Оо. Чи эдтэй орж ирсэн байна. 53 та. 53. Би чинь 8500 та орж ирээд 76900. Таны ойр дэдэггүй хаал байна. Би тэгтээ нэг талхаа хадгална одоо ийм болчиход. Гай талахгүй яах вэ? Аа. Чи ч юмөр баян байгаа юм шиг талах малхтай. Үгүй харин яа талах чи миний амьдралыг сүрүүлж мэтгэр юм. Гэтэ анханасаа танд би нөгөө нэг бантан хийчих гүчээсээ. Бантан бодсон юм. Тэгээ талах ингээ тавина гэд наа талахыг чи бас би өөрөө бас аваад идээ за ганзаах та авида гэд ночи одоо өчөлтөр авсан тат. Гоё юм. Тэгээд айгу миний амьдралын алдаа болцсон юм аа наа чи бас. Тэгээ би тэрэндээ айгу үнэнч байсан. Би юу яах гэжсэн юм? Чамд ийм их гэжсэн байхгүй. Ахан нэг жоохон 50 грамм арван гурил авсан байгаа. Шар бодаа авсан байгаа. Тэгээд борц хайсан. Оо, таа чинь борцтой. Тэгээд борц хайсан байхгүй юу? Борц 60 мянгад болдгоо. Ийм их нэг аваа. Тэгээд би бас чамаагаас ядраа тайлах цай яаж өгөө. Би ч нэг баруун аймгийнх болохоор тийм шар бодаагаа хуураад арван гурилаа хийгээд те энэ бүдэрхийнээс жоохон буцалгаад сүү хийгсэн чинь задгаас сүү болдгоо. Аа за. Борц маань үнтэй байгаад байх. Литрийн сүү болдохгүй. Литрийн сүү болдохгүй. Тэгэнгүүтээ борц маань 60 мөрх хин ийм хиймрээд яг нэг хүнд бол болно л доо. Гоё. Гэхдээ би ямар борцтой будаатай хар цай өгөлтэй шүү надад нэг цаг. Билэггүй санагдаад. Тэгээ махан арай 16 мянга гэхээр нь за нэг ийм маха вида гэд ясин гэ яг нэг хүнд болно гэд. За миний ах. Нурууны хөлс гарч ийн тэхүү. Нифт гарч ийн. Яг жинкнээсээ ингээ хөс гараад. Гарын алганаас хэс гараа би бүр аа гоорэ ярихгүй юм аа зүгээр ёо. Шүүдрээ маань бас угаасаа өөрөө нис бас жим барих тал дээр бас давхураас бодож явж байгаа бах тий. Тэгсэн чинь нөгөөцгөн болсоо. Аяг руу хаа. Аа миний хувьд бол бас би нөгөө жингийн барилттай байдаг байсан. Тэгээд хөдөө яваад нэмсэн давхураас тэр зоригтой хүрх гээд зорсны зориг руугаа хүрх гээд бас ингээл өөргөө чангалаал явж штэ. Амар гоё юм. Бүр ах бүр 1 2 дугаар хоолмол хийцэн. Би бүр амар. Үст ингэж гоё ч. Нуруу хараа бүр ч нэвт хөлөрцөн. Гоё те. Түүн нөгөө нөгөө машинэрж болохгүй шүт те. Аа. Засгийн шүт те. Араа. Аас нусам суурах гэж шүү. Гоё. Гоё. Яа. Ер нь бол ахан ингэж утсан. Ер нь хичнээн ингэж хэмнэж барьж байгаа ч гэсэн дандаа бит хэрэгтэй тий юм аа нөхөх яг гайгүй зулгаад таны мах бас байж магадгүй шүү дээ сайхан тий одоо нэг мах зулгаагаагүй 3 жил болчихно аа дүү бас ахихын шууд бас засаг гэхдээ зовлон нэгтэй яг мэдээд зулгаагдчих болдог миний
таа шиг төрүүлдээ. Ерөөсөө ийм сэтгэлтэй хүнээс чи одоо өрсөлдөөд чи яах юм яшиг зүгээр би байди нэрээ татаж авъя. Гэж ягаал цаагуура тэгэл. Тэ миний ахаар нь жоохон мөнгө муутай болоо юу да. Мөнгө муутай болсон. Тийм байна. Дүүгийнхаа ингэж их сэтгэл гаргаж хамгийн айдгаар тавьсан байна. Мөнгө нь ер нь илээ явсан. Хүмүүс ойж байна. Хитэн төгөлтэй байна. За одоо бол тийм байна да. Би гэхдээ юу яаж үдсэн юм бас цөөн цөөн гээл харин нэр бас нэг жоохон атдахгүй гурилаар бас цөөн хийждэг юм билүү. Аа. Гэж бодоод гурил судалсан чинь яг нөгөө гурил хилдэд зардаг газруудаар нь явдсан. Аа. Тэгээ хаа. Би ч одоо ингэсэн яха. Хүн чинь хаа их хол арахгүй сэтгэлээрээ цадчихдээ шүү дээ. Цадчих. Гэтэ ер нь бол сэтгэл нь цадахгүй гэдс нь бол ер нь цадчихад ах шүү байна. Би энийг хадгалах гэж байна. Гэтэ дуусгана. Маргааш идэнэ. Маргааш өглөөний. Тий, өглөөний. Гарам ах авсан байхгүй. 700 үттэй болж байгаа. 70 грам ах. Үгүй, 700 биш. Бүр 1000 грам авчихсан. 70 грам. Хэдэн грам аа? Яаж хаанаас тийм хүнтэй махацсан чи? Би. Үхрийм ах болно. Тий, өнөөдөр үхрийм ах авсан шүү дээ. Тэгээд барсаас авсан шүү дээ, хаанаас авсан? Би барсаас авсан. 16000 та болсон тий. Тий. Тий, 16000 та. Тэгээд минийх 1050 болсон. Тий, 1050 болоод байсан. Тий. Тэгтээ чи хасчих уу та юу ячих гээд хасуулаад 800 нэг идэв нэг идэв нэ үрхэн хаваад тэгээг 200-аа сарим сарсан. Аа за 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 бас ухаалаг сонголт байна. Би болохоор 1050-аа яг 1050 арим л авсан. Тэгсэн үү? Маха. Аа. Тэгээд яс авсан? Булууны яс. Булууны яс үнтэй гоос тээ. Ширхэн 2000 гэж байна уу? Амар үнтэй хас 2000 гэсэн. Тэгээ авсан. Булууны яс авсан. Хоёлаас таамаар адилхан зовлоо юм байна. Тэгээд хайрт би бас гайхаал л энэ тэгээд яг л үгүй 2000 байсан. Айгу айгу нүүр бардам айгу тийм ихтэй төөр хийлээ. Би айгу гинтээд тийм үу тийм байгаа үс гэж. Хамгийн үнэ хэлээд байх юм. Би 2000 байсан хаа нэрээ. Тийм үү. Би өчигдрийн худалдаа авалтаас л жоохон яасан. Өмнөх бол жоохон бас яг үнэ хэлэхэд бодаа модаа бол үнтэй хүлээ. Эхний худалдаа авалтан дээр жоохон гинтцээ. За 2000-аар чи өнөөдөр булууны яс авсан гэж байгаа тий. Өнөөдөр биш. А 90 өдөр. Анхны өдөр үү? Гэвч одоо булууныхаа яста 5 амж байгаа хгүй. Аа. Тийм тэгээ тэр ер нь тэгэхээр анхнаасаа нөгөө нэг танд угаасаа ясны шүлөө хийж өгье гэсэн бодолтой таны хоолмол чинь миний нэвтрүүлэг эхлэхэд л миний толгойд байсан гэсэн үг. Би хоёлаа чи шүлтөө устдаа мэдчих чадахгүй яваа шүү дээ. Тийм. Аа минийх бол анхны тэр худалдаа авалт чинь л 3-аас 5 он гэдэг чинь л мөнгөийг алаа ичт юм бил. За хоёлаа тэгвэл яг үнэнгээ ярьсан. Яг нүрдэн миний эсгэл тодорхой яг үнэнгээ яри. Тийм. Угүй гоо ихтэй яг үнэнгээ жинхнээсээ. Тэгээ тэгээ. Айгуу тийм. Тэгээ тэгээ гэсэн бас дотор бодоод ш. Тэгээ тэгээ. Эндэн зөө боруу. Зөө боруу тэгээ тэгээ гэдэг. За. Угүй би тэгтээ юу яасан? Та яг ихнээс за. Эхний өдрөө. Эхний өдрөө бол би юу ам. Болооны яс 2000 гэсэн. За. Болооны яс бол тойрч тойрж агаад бас ер нь бол болооны ясаа болоод. Аа. Тэгээм өвчнө хуруунод авсан. За эн чин бол дороо ийж бас ингээл өндөр болоо авчиж байгаа байхгүй 1500 болоо авчиж байгаа байхгүй юу? За 1500-аас тэгээ хэдэр авсан та? Тэгээд 1800 хавцаа авсан наатах гэж байна. Авсан. Бүгдийн. За тэнгуүтлээ эднэраараа тэгээд энийг аваад тэгэнгүүтээ будаанууд авсан. Тэгээд хөц судаач уг нь хилэн 2000 төлөө 3000 төлөө 2000 тавьсан байна. За тэгээд 300 грамыг авсан. За ер нь бол энийг эдэгээд тэгээд шар будаа авсан. За 10 гурил авсан. Хөөстэй баялаг байна уу? 10 гурил бол 50 грам авсан. 10 гурил чинь бас үнэтэй байсан шүү. Аха. Тэг гороож гороож 50,000-ыг аваад. Аха. Тэгээд нэг харсан чи амар их мөнгө хүрсэн байсан. Хэдэн төгрөг хүрсэн байсан? Эхний өдрөө юу? Нилээ хүрсэн. Ийм явсан. Айгуур. Ийм бол нилээ явсан. Тэгээд яалтчгүй одоо цаг үе нөхцөл байдал нийгэм юм байгаа байхгүй юу? Жи юмний үн тэнгэр би тэгээд яаж амар том битүүч хангачтай орж ирсэн байхгүй юу? Аха. Өөрөө юу? Тий, яг харсан сторинг. Хүмүүс маань ч гэсэн тоогоо дүрэм яс чанаад шүү дээ, тий? Тэргүүрээ төсөөлөд ороод ирсэн чинь миний төсөөл байхгүй болоод тэгээ би гиндэд нэвтрүүлэг ордог өдрөө өглөө гэрээс гарахдаа юм идэг гарцсан. Аха. Үлсөөд. Аха. Тэгээд Бутааны тасгаруур тэ хоол хийж гисэн байж үү. Харин тийм. Уул нь таны яриг сонсмор байдаг. Зүгээр зүгээр би уг нэгэ шулаа тавьчих юм махан жижигсчих юм болов уу гэж бодоод харагдах талаас бас гоё байх гэж таа. Тэгээд яасан. Тэгээ хоёр дахь авалтанд дээрээ бас сэтгэлээр өссөн.
Дотор шүн унтахтаа одоо чиний нөгөө нэг тооцоог өмнөөс чинь бодож заа. Хин ч маргийн мэдхгүй дэ шин. Ер нь нилээл үнтэн юм аваад байгаасаа л гэж бодоод байгаа шүү дээ. Үгүй гэхдээ надад ингээд юм бол амар үнтэй санагдаадсан бүр. Тэг ингээд би чинь бүр ингээд яг одоо ингээд 1000 төгрөг үрэх ёстой шүү дээ. Та өдөрт яг 1000-аа үрж гин үү? Би зүгээр хаяа давуулж байгаа. Асуухгүй. Гэхдээ давуулж байгаа. Давагдчихлаа угаасаа. Тий. Давагдхаас өөр зам байхгүй. Яг 1000-д авчихсан түүх байгаа юу? Яг 1000 төгрөг. Ганцхан удаа л авсан. Нэг өндөг. Төдийгөөс өдий хүртэл. Тий, нэг өндөг. Нэг яншуу аа. Гүнэг жимж бор мөөг. Авчдгээ тэр өөрөө ингэж нөгөө юутайгаа бууцаатай ингээи 2-3 шиг бууцаатай аваа миксертэй шараад татсан. Оо, таа ч юм бас баялаг байгаа юм байна. Та тос авсан юм уу? Аваагүй. Нөгөө 5 цулын нэг жоохон сэмжинд тос байгаа шүү дээ. Оо. Тэрийг ингэж хайлуулж байгаа л тэгээл. Аа, за за за. Би арай хам үнэнээ яриад юм уу? Үнэн өчөөд юм уу? Нэг мэдсэн чи. Чи яг яаж чи яг өөрөө 1000 давуулж байгаа юм уу? Хав юм ярьсан. Face to face болсон сүлдтэй юм уу? Өөрөө хамаг юм тайлгнцэн. Тайлгаа өгсөн, сарын эцэг тайлгаа өгсөн явчихсан. Шилдэ ол ийцэн чи бүр хамаг носмос гойжод юу болж байна яа? Нийт хөлөрчөөд юм. За, би болохоор юу яасан? Эхний өдрөө ер нь жоохон нилээ их юм авсан. А гэхдээ эхний өдрөө авсан тэр их мөнгөө вэ штэ би. Өчигдөр байна уу? Уржигдөр үрсэн. Яг тэр мөнгөө. Нөгөө нэг 1000 төгрөгөндөө бүр давуулсан, хэтрүүлсэн. Тэр нь болохоор нөгөө талх маань орчихчих. Талхуул ялч юм давнаа. Юу бүр талхтай ч ам дахиад ондоо юм авчихчих. Та гарна биш. Тэгээ талхуул давна. Тэгээд ер нь тэр цагаас хойш тэрнээс өмнө би бүр яг 1000 та. Бүр яасан гэж. Ямар мундаг. Бүр 2 чихэр хүртлээ өөрийгөө авч чагнаж байгаа юм чи. Тэгсэн чинь би Барсаас 350-аар авсан өндөг. 650-аар авсан сосисок 2 байсан, хайхгүй юу? Бөмбөрөөс тэгсэн чинь би 300-аар аваад өндөг буулдсан юм уу? Үгүй, баян байсан үү? Тийм үү? Тийм үү? 300-ийн өндөг олж байгаа. Олж байгаа юм байна, тийм. Тэр буулгаж авахгүй шүү дээ, өнгөө авчихгүй. Тэгээд би бөмбөрөөс 650 биш, би 600 төгрөгийн сосисок олж байгаа хайхгүй. Аа, маш бөмбөр гарна. Тэгээд 900 төгрөг олж байгаа хайхгүй. Заавал 1000-ыг үрэх ёстой. Тийм шүү дээ. Тэнгүү 100 төгрөгөнд би чихрэн дуртай болохоор чихэр авцгаа. Чихэр авц. Тэнгүүд амьдрал намайг яахгүй. Цаа хийж өгнө гэж яриад. Ингээд гоймонд руу явуулж байгаа. Окей, зүгээр. Би ойр тийм гурлаа бол хийдэг үсэй юм л. Тий. Дандаа шүү дээ. Угаасаа эн чин карп штэ тий. Карп угаасаа нөхөстэй. Өчлөө штэ одоо ингээд. Угаасаа аваагүй байсан. За тэгээд ахтаа томоос том амжилт хүсье. За окей, дүүтээ бас амжилт хүсье. Маш гоё. Тоол идлээ. Тий, ер нь бол тэгээд чи өдөр хинж төрүүлсэн яах вэ? Гол нарт өмнөдөө 21 Юу юм байна гэдгийг харуулж байгаа бас. Би бол хилчээд байгаа шүү. Би юу нүгөөд өгчлөө. Юу юм нэг төрүүлэх гэдэг арайч явах те. Гэт оц би ч бас амар тэгээдсэн шүү дээ. Ганзаахаа. Юу нь бол түүхэндээ эмгтэй хүн, эрэгтэй хүн орохоор эрэгтэй хүн төрүүлжсэн түүх байдг юм биш үү? Харин тийм байна. Юу нь бол тэр түүхийн шин хуудсыг би бичмээргүй байна. Болох ёстой юм болох ёсороо л болог малг гэд ярьсан байсан. Одоо өнөөдөр хахтаага уулцсан чинь бүр ээ зүгээр таа мэн төрүүлэх юм зүгээр. Юу үнэхээр ихтэй би ийм хоол гэж үнэхээр бодоагүй. Жүжигчин ган зэрэг өөрийн бүх үннийг дэлгэж гэж байгаа мэт. Гэхдээ өрсөлдөгчө тандаж дэгстүүлсэн тоо хэлчих шиг боллоо. Ямартай ч шүдэр цэцгийн хойд олон асуултад хариулт авсан болов. За өнөөдөр маш гоё өдөр байна. Энэ 5 хоногт бүр өстэй үнэхээр жаргаж идлээ. Ийм хоол идэгүй яасан ч удсан. Дээрэс нь за яг үндэ ийм хөц будаатай шүд. Яг зутан байна тий. Зутан болцсон юм шиг байна. Эсвэл шүлээс юм уу? Хөц будаа идээгүй би яг үнэндээ 2 жил хагас болсон байна. Тэгээ бүр үнэхээр гоёла. Тэгээд ийм нөгөө ийм нэг ресторанны маягаар засаж ингэж хийсэн. Тэгээ хамгийн гол намайг аягүй судлаад миний яг иддэг юмнуудыг ингэж зориулж хийсэн байгаа болохоор нөгөө урмын бодод бүгдийг нь идэж дуусглаа гэж худлаа хэлэхгүй. Үнэхээр бүр ингэж амар гоё санагдсан учраас бүр ингэж толтолн идлээ. Тэгээд хоолыг ерөөсөө жаргаж идэх хэрэгтэй гэж оддаг. Нөгөө хор биш хоол балаараа гэсэн одоо сэтгэл зүгээр идэх хэрэгтэй гэж оддаг. Тийм болохоор ер нь одоо хоолоо идсэн, ингээ жоохон уур хүрэх гээдсэн мэдрэмж маань байхгүй болсон. Одоо ингээ амар гоё юм жаргалтай байна. Тэгээд ганзаа ах бол яалцчихгүй нөгөө олон хүүхдийн аав ин гэсэндээ тий амьдралын туршлага, амьдралын ухаанаараа яалцчихгүй нөгөө илүү ухраас арай л баялаг, арай л гоё нөгөө төсөөлөөгүй, төсөөлөөс бүр халт авсан хоол өгсөн. Тэгээд бүр ингээд нөгөө эмоцио нөгөө нууч чадахгүй ингээд бүр оо гэж бүр ингээдсэн бид. Яг одоо би амар жаргалтай. Миний бодлоор би төрүүлж ийж магтгүй юм шиг байна. Аа яг бид хоёр хоёлаа яг л үнэнгээ хэлсэн. Аа үнэн. Яг ер нь аль бүх юмнууд нь үнэн. Гэхдээ би яг нөгөө нэг юуныхаа үнийг одоо аль нь үнэ хэлээгүй шүү дээ.
Гэхдээ ерөнхийдөө авсан юмнууд нь бол яг үнэн байсан. Миний бодлоор битэр чинь хоёул аяга үнэн ч хүмсийн болохоор ер нь бол ерөөсөө би нэг ч худал айлгүй л гэж бодож байна. Мис бүсгүй сэтгэл жүжигчин залуугийн зоогонд хайлж урсаж байна шүү. Жүжигчин ганцэрэг шүүдэрийн асуултад хариулахдаа дэгэс дэгэс тоо хэлснэг манай мэрэгэн үзэгчд амдахгүй мэдэж байгаа үз. Харин мис бүсгүй минь хитрхийн гинц цайлган болоод ч тэр үү итгэж оргисон байна гэж. Ямар тач шүүдэрхэн бүсгүй минь хичээгээрээ. Дайлуула дайрлаганд өртчлөө. Хамаг юм ярьчлаа би яг үнээсээ. Эмхтөө айхтар л да. Сэргэлэн байна. Тэгээ яаж ч өөрийн амнаас үг нүг чадчих. Гэтэ би дайралтанд орохдоо бас авсан юмнуудаа нэмсэн л да одоо энэ хүмүүс өмнөд доороод өчсөн хүмүүс одоо энэ ямар худалч юм бэ л гэж бодож байгаа бах тэ нэвтрүүлгийн тактик гэж. Тэгээд хэлсэн чинь ер нь яг миний тооцоолсноор яг айгу сайн л яваад л байна л да. Гэтэ өнөөдрийн би зүгээр тооцоол бодъё л да. Үнэхээр шүүдрээ булууны яс яг чөмг хийцэн байлээ. Булууны яс авсан бол за би шүүдрийн тооцоог бодъё л да. Одоо өөрөө яг ойлгомжтой. Шүүдрээ булууны яс авсан гэж байгаа. Тэгэхээр 2000-аар булууны яс авчиж байгаа байхгүй юу? За тэгээд болчихно гэж байхгүй шүү дэр нь бол яаж ч утсан дан булууны ясаа буцалгаал хоосон шил уугаад байна гэж бол байхгүй. Ханд би өглөө нэг сонь ойлох хөнгөд очноо урд өдрөөс омлдсон гэх чээр айгүй аз жаргалтай сэрсэн нэг сонь гоё мэдрэмж төрөл төрүүлэгч юм шиг санагдаад дуулж муулаа тэгсэн чинь бас эвгүй шүү. Бас тооцоо алдагдуулж шүү те. Миний тооцоог л ихэд дүгнцээ. Хамгийн маал ярьчлаа. Нууцгүй болчлаа шүү би. Гэхдээ нууцтай ирнэ бас нэг хөөрхий 200 грамм авсан будаа мудаа 300 грамм рам гэж хэлээд. Гэхдээ би их юм авсан байгаа л да. Тэгэхээр тэр хүнд би их юм авсна л хэлсэн шүү дээ. 5 цул энэ тэрэ те. 13 шар будаа юу юм уу? Бүгдийг нь хилчиж байгаа байхгүй. Тэгэхээр ах тэгвэл нилээх юм авсан юм чинь нилээх худалдаа авалт хийцэн гэдэг юм толгоор нь ороод сүүлийн 5 хоног дээр өсөөд ирэхээрээ жоохон мөнгөө гамгуу цацж магтгүй л гэж бодлоо. Ерөнхийвэн тэтгэгч үндэсний төлбөрийн шийдэл MomPay. Ивэн тэтгэгч эмийн чанар инновацийг эрхэмлэгч MomFa. Ивэн тэтгэгч Fitne таны гоёлог биеийн нууц. Ивент тэтгэгч мэдрэмжээ хуваалцъя. Golden Gobi brand. За, надаа одоо үлдсэн байгаа юм маань болохоор яс маань байна. Яс маань байна. Дахиад ясны маань тал тэнд байгаа. За, тэгээд талхнаас маань үлдсэн. За, 30 грамм нэг л грамм арай ярьсан үн тий. 20 ч юм уу 30 грамм будаа үлдсэн байна. За, энийг бол нэг өдөрт идэнэ. За, энэ бас яг Тин хагсаас илүү за нэг 75% та нэг иймэрхүү хэмжээний гомн үлдсэн байна. За тэгээд сосисок байна. Нэг ширхэг өндөг байна. За ингээд миний бүх одоо одоо надад байгаа ид хөрөнгө байна да. Чадлаа. Ей! 8000 төгрөгөөр амьдарч чадчих. 8000-аар ер нь нэг өдөрч амьдрахад хэцүү байх байсан баг хэрвээ 21 шоунд ороог байсан бол тэгээд стил надад ийм хэмжээний юмнууд байна. Би чи энийг маргааш өглөө идчихин маргааш оройн хоол те энэ дараагийн өглөөний хоол энэ ингээ оройн хоол гэл бүр амьдрахаар байна яг үнэндээ. А тэгээд яг одоо 21000-аас мань үлдсэн мөнгө болохоор 12904 төгрөг байна. Баярлаа. Би одоо эндээс үлдсэн 5 хоногтоо Би 50000 төгрөг л ер нь бол үр хэрэгтэй байгаа юм байна. Тэгэхээр миний бодлоор 50000 төгрөг үрээд за нэг 6-7000 төгрөгтэй бол үлдэхэр байна. 50000 төгрөг заавал үрэх ёстой шүү дээ. А тэгээд мөнгө өсгөдөг даалгавар дээр чадлаараа л их мөнгө өсгөж авна л гэж бодож байна да. 6-7000 төгрөгтэй үлдэх юм бол ер нь бол бас хожих магадлал айгүй марухан байх гэж юу нэл бодож юм тийм болохоор яг хэвчтэй яг үнэндээ бол одоо бол нэр хин чадсан яах вэ гэж бодож байна. Ийм сайхан хоолны араас би ерөөсөө тийм дизэс мэсэс янз янз юм химэргүй байна тэгээд ялагчийн байраа 2-5 хоолноос өчгөж байгаа гэж үдээ шүүдэр минь. Гэхдээ эрхэм үзэгч та өөрийгөө түүний оронд тавиад үзээрэй. Та 5 өдрийн хүнсэнд 8000 төгрөгийг хүргэж чадах уу? Нэвтрүүлэгт оролцох хурилгад гарын үсэг зурснаас эхлээд өнөөдрийн хүртэл хичээсэр байгаа мисс бүсгүүдэд амжилт хүсье.
За би нөгөө Монголд ирсэн бас нөгөө байр авах гэж байгаа. Тэгээ байраа хөөцөлтөөд айгүй олон байр байрны одоо компаниудтай барилгын компаниудтай уулзаад явж байгаа. Яг байраа сонгох гоо. Тэгээ энд бас нэг цаг авцсан уулзалттай байгаа. Тэгээд орж гээс асуудлаа шийдэж ярьчаад тэгээд буцаад төрөөд ирэх. Өнөөдөр их жаргалтай өдөр байгаа. Яагаад гэвэл маш их хоол идсэн. Тэгээд яг одоо Gold's Gym дээр ирсэн байна. Би бас American Gold's Gym-д явдаг. Тэгээд багштай, манай багшиг оюун гэрэл гэдэг зам багштайгаа сүүлийн 6 сар тасралтгүй хичээлж байгаа. Бид хоёр онлайнаар хичээлээ явуулдаг байсан. Тэгээд яг нөгөө нэг багштай болсноос хойш миний бие айгүй үр дүн ер нь ал гарч ирсэн. Тэгээд яг ер нь ал нөгөө нэг хоолоо бол би ерөөсөө сайж чаддгүй тийм багшаа. Та өөрийгөө танилцуулаа. Тэгээд намайг ер нь хэрхэн шав гэдэг тухай хаан та яаж тасгалж болд юм те угсаа олон юм хүмүүс подкаст та заадгүй штэ те тэр талаараа зөвөрөө танилцуулъя. За манай шүүдрээ бол надтай сүүлийн 6 сар яг бол маш тасралтгүй одоо бэлтгэл хийж байгаа. Тэгээд ер нь бол ачаалт ач чадрын хувьд бол нэлээд давгүй гэж би бол шавьяга дүнж байгаа. Ягаад их итгэвтэй. Тийм маш итгэвтэйгээс гадна одоо ямар ч хичээл сургууль ажилтай байсан бас биендээ аягүй сайн анхаарч чаддаг. Маш хөдөлмөр чинхтэй тийм учраас бас яг ачааллын төвшөнгөнд бол тааруулаад яг одоогоор бол энэ шавнд орж байгаа хугацаанд ямар хуу хаал хийж байгаагаас надад хэлсэн. Тэгээд энэ дээр нь ингээд тохирсон ер нь идэхгүй байгаа даа. Асуудыг бас хийгээ явчнаа. За баярлалаа амжилтс юм манайхаа. Ирүүл амьдралыг сонгоорой. Ер нь дуртай спортоо заавал олж хийж авах юм бол стрессээс аягүй гадагш. Тэ баярлалаа. Яг уу дасгал хийснээр ад жаргалын гармуу ялгардаг байгаа. Ингээд чангал. Дахиад Ингээд чангал. Татгшин чихээ чангалтай тэгвэл. Чихэд. Чихэд ингээд. Ингээд. Ерөнхийн араа аягүй сайн ачаал аваад нэлийн ингээд одоо ингээд чанга байгаа. Энэ чангарал чинь ачаал авсан үед ингээд үүсдэг байхгүй. Тэгэхэд хоол идэж одоо бид нар бэлтгэлийн дараа хоол сайн идснээр одоо энэ ширхгүүд маань ингээд өөрчлөгддөг гэсэн үг ерөнхийдөө. За нэгдлийн үед энэ дэр ингэж тавина. Тэгээд ошоо багшаа сун гэсэн үг шүү дээ. За ингэж суухад сунхад цаатлын өгцөгч чинь сумжин уу? Сумжин. Амар сумжин. За одоо халаалт гэдэг чинь цусны урсгалыг нь одоо бэлдэж өгч ин гэсэн үг байхгүй юу? Аа. Хурцсаад. За одоо энэ дээр нь хоёлаа сунгаад өгөнгүүт тухайн булчингууд нь яг нөгөө одоо хөгжүүлэх гэдэг байгаа булчин маань аа. Илүү одоо ажиллахад бэлэн болно гэсэн үг байхгүй юу? Хэр доош байгаа гэж ингэж. Ер нь л ийм хагас 90 градустай. Тэгэхээр шахах өндөр гэсэн үг. Аа. Юу нэл юмнаас түшиж болох байхгүй юу? Аа за. Энтлийн зүүн талын булчин үчиж чинь. Тийм, энтлийн одоо гадна хэсэг. Ингээд сунна гэсэн үг. За, болсон. Хөлс урсгаж, амжилт гаргаж үзсэн хүн бүр үнийг ойлгох ба. Дасгал хөдөлгөө шүүдрийн хувьд амьдралын нэгэн хэмнэлэн болжээ. Өлсөж цангасан ч энэ хэмнэлээ алдахгүй бололтой. Айгуу гоё юм нөгөө. Ойр тэмгэж хөлсөө гаргаагүй. Тэгсэн чи айгуу гоё нэг тийм стрессээ төрөөс хоол бодсонгүй яг нэг цаг. Амар гоё яалаа. Тэгээд багштай баярлалаа. Би тэгээ Монголд авах хугацаанда ямар ч хэлсэн багшихаа заавраар дандаа нөгөө онлайнаар үздэг байсан болохоор одоо бол яг ингээд уулзаад хамтдаа багшийн даалгавраар бэлтгэлээ хийнэ гэж бодож байгаа. Тэгээд багшаа би ер нь хоолндоо яг ямар хүн юм бэлээ. Шууд яг үнэн гин хэл. Хүмүүс маш их аттитүүтэй боддог гэсэн. Тий. Хүний бие өөрө 3 төрөл байдаг. Манай шүүдрийн бие бол одоо дасгал хийхгүй болохоор улам нарийнсдаг буюу одоо булчингийн масса алддаг төрлийн темперамент бие байгаа байхгүй юу? Тэгэхээр манай шүүдрийн бол маш их иддэг. Би бүр идчих байгааг нь сонсоод ваа яаж бараг ингэж би одоо Америк очлоо юу захих вэ гэсэн чи айли баба гэжэлсэн. Тэгээ би бүр альбом гол ширхэг альбом гол тавьт ирсэн ш над дээр. Тэгээд ер нь бол маш их чихэрлэг зүйл юм бол аппетит өндөртэй тий. Тэгээ ер нь их иддэг төрлийн тэгээд бас дасгал хийгээд тэр идсэн зүйлээ шатаагаад тэгээд мэдээч хэрэг олох одоо хоорол хоолны дэглэмийг бол Монголд авах хугацаанд нь би бол бариулна гэж бодож байгаа. Тий, тэгээ одоо бол бас энэ 21 мянган энэ шаванд орж байгаа үед нь болохлээрээ бас яг тухайн үеийнх нь ачаалт
таруулаад сөнгөн цэцгэлийн хийж дуслаа. Баярлалаа хоёр тамирчсан. За баярлалаа манайхан. Тэгээ нэвтрүүлэгтэй хамтаага бүгдэн баярлалаа. 21,000 шоутаага үргэлжлүүлээд хамтаагаараа дахиад бид нар 5 өдөр байгаа. Тэгээ намаага үргэлжлүүлэн дэмжээрэй. Баярлалаа. За баяртай. За хайчхан уу? Яа. Бэлтгэл рүүгээ явлаа. За. Өнөөдөр нүлээ хийчихсэн. Өнөөдөр шингэлээ. Өнөөдрийн хоол үл дааж, өрсөлдөгчийн хоол ахиу байжээ. Учир нь манай оролцогчид хоёр талд л хүлсөө гаргаж байна. Манай нэвтрүүлгийг үзэн суугаа үзэгч таач гисэн эрүүл амьдралын хэв маягийг сонгож дасгал хөдөлгөөнд идэвхтэй байгаарай. Эрүүл бид саруул ухаан гэдэгтэй. Өнөөдөр тэртээ хангалттай бэлтгэл хийхэд тайны хоол идэцэн юм чи. Хичж болох байха. Тэг хүлсөө гаргаад. За яг байх одоо сүүлийн 5 өдөр хийхгүй юм чи. Одоо ирч хүчтэй гайгүй нэг 5 тохног дээр явж байгаа нэрэ хийчих. Тэг өнөөдөр шүүдрээ мана одоо бүр гурилтай хоол өгчсөн учраас яг болно. Орой улсын чамагч төглөө өдөр нөгөө байцаагаа жигмчээд ирсэн. Талын үлдээсэн байгаа шүү дээ тий шүүдрээд. Тэр байцаагаа орой идчихэд унтгаад тэгэл нам. Хөдөлгөөн хүнд ирнэ бол хэрэгтэй шүү дээ. Тэг ач холбогдол юм бол хамаг бий жигд яадаг. Тэгэд бас их хөлөргдөг. Тэгэл ерөөсө бүхэл юм хийн шүү дээ. Ерөөсө дөвгөн мөч тэр чигээрээ сална. Тийм болохоор нөгөө ерөнхийдөө бол кардион дээр оронд би нөгөө кардио гэдэг ус уухыг гүйлтийн зам шатан дээр цаг гараа алхахдаг ус тэр нөгөө үйдэхтэй нэг юм хараал я ганцаар байгаач амар ууд ш. Тэгээд адилхан хөлс гаргаж байгаа юм чинь спининг нь бас тийм сонирхолтой бас аа юм аян дээр те жоохон бүжгэлж бүжгэл ингэж юм гээд одоо алан ш би. Энэ бол яг зорилгоос хамаарч зүг буруу явагдана. Аа гэхдээ мэдээж энэ хүмүүсийн зорилго нь болохоор баг төсвөр хямдхан дэвсэлтгч явах гэдэг зорилготой байгаа хэрэг. Аа манай хүний хувьд гэх юм бол манай хүн идэхтэй шав байгаа. За тэгээд ерөнхийдөө бол нилийн хаяад хасаад хөөрхөн болчиход ороод ирэх байх гэж найдаж байгаа. Тэгээд тэмцэнд нь амжилт хүсье. Ерөнхийвэн тэтгэгч үндэсний төлбөрийн шийдэл Монпэй. Хайртай хүмүүстэй тэмдэглэлт баяраар нь нээлж бэлэг авахдаа мөнгөө нэхэмжлээд төлөөд хэлбэр цуглуулаарай. Маш амархан. Бич, хуваалц, шилжүүл. MomPay Messenger. MomPay. Нэхэр харагдаад. Алхахаар найгаад. Гүнхээр дайвилцаад. Мөлхөөр хөвтчих гээд. Хөвтхээр сэрхээ байчих. Хавар надаас яваа. Зигавит олон найрлагт витамин. Витамин С-ийн агуулмж 750 мг, цайрын агуулмж 20 мг. Б-ийн төрлийн бүх витаминуудыг өөрт агуулсан бөгөөд мэдрэлийн ядаргаанаас сэргийлж, стрессээс бүрэн хамгаална. Зигавит. Бизнес эрхлэгч та MomPay Messenger-ээр дамжуулан групп чат үсгээд өөрийн бүтээгдэхүүнийг шууд борлуулах боломжтой. Маш амархан. Бич, хуваалц, шилжүүл. MomPay Messenger. MomPay. Та маш аз жаргалтай байна. Ягаад гэвэл би Монголын хамгийн анхны шоколадны үйлдвэр болох Golden Gobi
шоколадны компани үйлдвэр дээр ирсэн байна. За тэгээ миний хувьд өөрөө би шоколаданд амар их дуртай, амттай аягүй их дуртай. Тэгээ хамгийн гол нь өнөөдөр яг энэ үйлдвэрт өөрийнхөө гараар ингээд шоколад хийх гээд зогсож байна. Энэ бол манай 21,000 шоу нэвтрүүлгийн маань өнөөдрийн маань даалгавар ага. Тэгээ та нартаа Бэлэг улсын яг одоо мэрэгжлийн технологич за Роберт гэдэг энэ одоо мэрэгжлийн технологич маань Монгол улсад Golden Gobi-д ажилтсан байна. 2004 оноос эхлээд Golden Gobi маань ер нь бол 60-70-аад нэр төрлийн одоо брэнд бүтээгдэхүүнүүд одоо шоколадны төрлүүдийг гаргадгаас хэлсэн байгаа нь болохоор ер нь special гэж гардаг гинэ. За өнөөдрийн даалгавар болохоор энд тавьсан special энэ одоо бүтээгдэхүүнээс сонгоод нэгийг нь би одоо Роберт багшийнхаа тусламжтайгаар хийх юм байна. Өөрийнхөө гараар технологичосоо яг зөвлөгөө аваад ингээм хамтдаа гарын дор хийх нэ. Энэ шоколадыг хийхдээ эхлээд бич хүүгээ буруу харуулж бичнэ. Дараа нь үндсэн дүрсийг хэвэнд хийснээр эцэттэй зөв болж харагддаг. Оо I see. Тэгвэл 25-ийнхны сэтж байгаа яг энэ даалгавар айгүй жоохон нэг би ч нөгөө нэг амттай айгүй их дуртай болохоор шоколад харахаар зүрөөсөө ингээд яг байдга тавиал гүйцдэг. Бараг хоолоос илүү амттай илүү хийддэг. Тэгээд ингээ үнэрний хураал ингээд хатаа цай ингээд дуграал хоржигнаал байна. Тэгээд яг одоо нөгөө миний төсвөр төвчэрийг бас давхар шалгаж юм л да. Гэхдээ хамгийн хийх дуртай одоо энэ шоколадыг өөрийн гараар хийн гэдэг бол миний хувьд аюу сонирхолтой байна. Ваа! Жишээлбэл энэ сүүтэй шоколад 28-аас 30 хэмийн халуунд ингэж боловсрдог. Сүүтэй болохоор илүү яг ингээ шоколад шиг ингээд байгаа. Хэрэв сүүгүй болчих юм бол жохон онцгүй мэдрэмж хэрэг. Шоколад үуч хоёр ихтэй. Тийм, хар шоколад нь болохоор 30-аас 32 одоо градусын халуунтай байдаг юм байна. Одоо чокчит. Тийм, гээд. Аха. Удам одоо нэг тийш. Like that? Yes, straight away. Аха. Ялангуяа Валентины баяраар Мартин 8 энтрээр айгуух гардаг гэнэ. Түүнээс яг борлуулалтанд бол байдаг юм байна. За ингэж авчингуудлаа маш сайн цэцгэстэн байна. Шпатла бол хаан л бол хаан гэсэн байна. Одоо хайлмал байгаа энэ шоколадыг хөлдөөгчөнд хийж хөргөн. Ингэснээр бидний хүссэн дүрсэнд орж царцах ёстой. Ямар байна юу амьдрах хэрэг вэ гэсэн чинь би ер нь Монголаас өөр тийм баг гоё газар хараагүй айгүй их таадагддаг гинэ. Гадаад хүнээс бас ийм үг сонсгоо амар гоё гэдэг юм байна. Тэгээд хамтдаа хуваалцъя гэж бодсон. Бүр амар өөр. Үнэхээр сайн болсон. Миний оролцоочсон байгаа шүү. Thank you, thank you. Тэгэхээр 21K show гэж бичижээ. Яа, энэ гэдэг бас хэцүү хаа. За одоо цагаан шоколадаараа 21K гэдэг. Амар гоё ээ наа. Ингээд хамгийн гол нь нөгөө гараараа өөрөө хийж байгаа гэж бодохоор амар гоё. Гэтэ энэ шоколадны үнэр бол тест алж байна. Артлын ингээд янзлахын тулд дахиж ингээд хийж дүүргэж хагаад тэгээ ингээд артлын цэвэрлээд бүр гоё ялгчих жаал гинэ. Миний артл жоохон замбрааг байгаа. Роберттэй бас маш их баярлаа. Тэгээд Монголын хамгийн анхны үйлдвэр одоо шоколадны үйлдвэр болох Golden Gobi дээрээс та нартайгаа мэдчилсэн. Монголын хамгийн анхны шоколадны үйлдвэр болох Golden Gobi-гийн үйлдвэрийн дарга эгчтэйгээ уулзсан байна. За та өөрийгөө эхлээд үзэгчдэд танилцуулъя. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг өргөе та бүхэнд. Миний нэрийг урт насан гэдэг. За би энэ үйлдвэрт 2004 оноос эхлээд одоо хүртэл ажиллаж байна. Миний урд ингээм амар олон гоё юм шоколадны наборууд юм шиг байна те ингээд Монгол гэртээ Яга өнгөтэй, цагаа өнгөтэй гэл маш олон төрлийн хэлбэр хэмжээтэй юм шоколаднууд өрсөн байна л да. За энд одоо жишээ нь ямар төрлийн танам одоо Golden Gobi хэдэн төрлийн ямар амттай те шоколадууд үйлдвэрлэдэг юм бэ? За тэгэхээр манайх анх одоо 2004 онд байгуулагдаад ажиллаж байхдаа нэг гурван төрлийн шоколад үйлдвэрлэж ирсэн. Одоо манай нэг төрлөд өсөө жилээс жилд одоо бид нэ технологи сайжруул шин технологиг одоо үйлдвэрч зорилгоор одоо бид нэ одоо 60 гаруй одоо нэг төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа. А тэрнээс гадна бид нэ байгуулаг хувь хүмүүсээс бас мэн захиалгын шоколадуудыг авч хэрэгэлдэг. За энд байгаа шоколадууд гэх юм бол одоо жишээлбэл энэ ногоон цайтай шоколад. Оо мача. Мача. Гринти мача. Тий. За энэ одоо чацрагантай шоколад байна. За энэ бол манай ичтэй шоколадын төсөл төр доцроо төсөл төр шоколадтай. Энэ маш дээд зэргийн одоо манай
цагаан шоколадаар одоо хийж байгаа энэ шоколад байна. За энэ бол хүүхдүүд маш их сонирхдаг хүүхдийн баяр юм аа тийм. За энэ одоо бас манай одоо цагаан шоколад кокостой доторх амт нь кокосны үүтэй амттай. За энэ бол гэр шоколад. Энэ бол одоо бид нар одоо гол нь юу гэхээр хамгийн анхны одоо манай технологийн одоо набор байгаа анх хийсэн. За энэ бол гэр набор гэдэг Монгол гэртээ тийм. За энэ бол манайх жилээс жил бид нар одоо бас энийхээ хайрцаг сав баглаа уудлынхаа асуудлыг шийдээд улам чанаржуулаад одоо энэ хоёр төрлийн гурван төрлийн одоо төмөр гэр гэж байдаг. Төмөр гэр одоо хар шоколадтай тэгээд сүүтэй тэгээд цаасан уудтай гихмичлэгээр ингээ дөрвөн төрлийн гэр наборыг бол бид нар бас хөдөлмөрштэй хэрэглэгчтэй зориулж өгдөрж байгаа. Энэ бол маш сайн дөрвөн төрөл гэхээр амт нь дөрвөн өөр амттай гэсэн үг. Амт нь ижил грам савлгааны хэмжээ нь бол хайртай гоо тийм. Хүмүүс зарим нь одоо их хэмжээтэйг авч байгаа, зарим нь жижиг хэмжээтэйг авч хүмүүсийн өөрсдөг нь хэрэгцээ тааруулж одоо бид нар энийг үйлдвэрлэж байгаа. За Монголд одоо Golden Gobi шоколадыг мэдхгүй монгол хүн байхгүй ах уу. Тэгээд ямар ч байсан үйлдвэр дээр нь миний би яг ингээд өөрийн биеэр ирээд өөрийнхөө гараар Golden Gobi-гийнхаа нэг хэсгээс бас ингээд шоколад хийсэнтэй маш их баяртай. За тэгээд та хэдийн цаашдын ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсье. Маш олон монголчуудаа энэ гоё чихрийн энэ шоколад монгол брэндээрээ хангаж гоё стрессгүй амьдралаа. Яг тэгэл би амттай идэж өөрөө амар стресснээсээ арилдаг. Ер нь шоколад ч угаасаа ер нь стрессгүй болгодог шүү дээ тийм ээ. Ийм одоо шоколадны орцонд нь өөрөө тийм байгаа шүү тийм ээ. Тийм учраас одоо шоколад бол ерөөсөө хүн дандаа бэлгэн дөгчдөг. Хүний одоо хамгийн аз жаргалын эдээ ундаа гэдэгээрээ бас хамгийн брэнд болсон ийм бара бүтээгдэхүүн байгаамаа. За тийм чамд бас амжилт төсөө шүү дээ. Энэ шоунда амжилт төсөө ял тайгуу дараа гэж. Баярлалаа. Хичээнэ. Манай шоуны ивент тэтгчээр ажиллаж байгаа Golden Gobi-гийн хамт олондоо маш их баярлалаа. Таны хийсэн шоколад бэлэн болсон байна. Их амархан хайлтдаг болохоор болгоомжтой хандаарай. Танд бас нэвтрүүлэгт нь амжилт хүсье. За шүүдрээд амжилт төсөөд өөрийнхөө одоо шоколадны үйлдвэрийн брэнд одоо энэ манай гэр шоколад одоо чи тэр амсан ш. Одоо энэ яг жуулчдад зориулсан. За гэр шоколад. За а энэ болохоор нөгөө чи чацаргантай юутай гэдээ манай сая үзсэн шүү дээ тий. Аа вау. За тий энэ байгаа шүү. За энэ шоколадыг а тэгээд манай сая одоо бас энэ 6 грамын шоколадыг бид нар бас ингэж савлж гаргаж байгаа. Энэ шинэ брэнд болж байгаа манай Монгол брэнд гэдэг нэр шүү дээ. Энэ шоколадыг за чамд хариулаад тий. За зүгээр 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 ямар гоё юм бэ. За ингэж хар шоколад 54-т 76-т 2 шоколад 8 грам ийм шоколадыг чамд идэгэж байна. Чамд амжилт хүсье. Ямар гоё юм бэ. Энэ яг гадны жуулчдад ингэж өгвөл айгүй сонирхолтой ах юм байна. Манай Монгол гэр яг Монгол брэндэд гадаад хүмүүсүүд айгүй дуртай. За ингэж дүүлээ. Гоё юм байна. Амжилт хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа. Би шоколад нь дуртай учраас амтрахын эднэ. Тэгээд та нартаа бас маш их баярлалаа цагаа гаргасан. Ажил үйлсийн өндрөөс өндөр амжилт хүсье. За чамд бас амжилт хүсье. Уран бүтээлийн амжилт бас энэ одоо шоуных нь амжилтыг дахин хүсье. Баярлалаа. 21,000 реалити шоу үргэлжилж байна. Ерөнхий ивент тэтгэгч үндэсний төлбөрийн шийдэл Монпэй. Ивент тэтгэгч эрүүл бий эрүүл хэм маяг хот цагаан га тайцаа. Ивент тэтгэгч мэдрэмжээ хуваалцъя. Golden Gobi brand. Яаж ирэх гэж байна? Зүгээр хаяа ядарсан үед энийг явчих гоё. Хамгийн эд зэрэгчдэг байхгүй. Тэгээ угаасаа байнал явдаг байсан юм чи. Сарал завсралцсан. Тэгээд ингээд нөгөө явахгүй утгаар бас манай би организм цаасан ихэд өгдөг. Ядарч байна. Одоо бол гайгүй. Дасгал тэгээд бүх эд зэрэгцэн болгоо. Ядарл бол байхгүй. Харин цахаа зэрэгчдэн шүү дээ. Одоо бас дараа нь сонголтын дасгал идэх байхгүй. Харин энэ үед жүжигчин Ганзоргийн дасгал дуусч байна. 1 минут барьдаг байхгүй. 60 секунд үү. Энэ ингээд. Багшаа барилт зүг байна уу хараарай. Өөрсдөө. Бид бороонд норж усан хулгана болдог бол жүжигчин Ганзорг спиннинг хийж усан хулгана болдог. Тэр ч өөсөд цанг хаа мартжээ мартаж.
Өртөө хүн бол заавал ажил хийх л ёстой шүү дээ. Би ч гэсэн өртөө шүү дээ. Ер нь бол ер нь өргөө Монгол байхгүй байх уу тий? Байхгүй. Би бол одоо өртөө тэгэл өрнөхөд төлөө ажлынхаа ажлаа хийж өрөөдлөл өрөөнд төлөхийн тулд ажиллаа л гэдэг шиг л. Сүүлийн үед яг надаа уран сайхны киноны юм бас тоглох санал ирж байгаа л да. Нөгөө бас нэг дүр төрх маань гадаад ив төрх маань өөрчлөгдсөн чинь бас хүмүүсийн харах өнцөг ондоо болцсон. Ирж байгаа дөрүүдийн маань бас их сонирхолтой дөрүүд ирж байгаа. Эсрэг дүр ирж байна. Ирэг дүр ирж байна. Бас төсөөлөгүүд дөрүүд ирж байна. Дөрүүдөө аа зургийн дарга бол бүх ямар төрлийн кино ирж байгаа. Тэгээд би бол уран бүтээлийн хувьд бол өөрөө хийж ажиллаа хийж чаддаг учраас өндөр үнэтэй. Зургийн даргаынхаа ажил мэрэгчлэр бол өндөр үнэтэй. Өнөөдөр тэртээ дэргүүл урлагийнхан мэдж байгаа юм чинь ганцаа угаасаа хийж чаддаг гэдэг учраас манайхан ч бас миний нэг өндөр үнийг нэх буулгахыг хүсдэг үү. Угаасаа зургийн даргаын ажил маш хэцүү гэдгийг мэддэг учраас одоо хүн өргөл үнэлүүлэх хэрэгтэй. Чадж байгаа үедээ үнэлүүлэх хэрэгтэй. Тэгтээ дэргүүл одоо ингээд хэдэн жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа ч юм 3 жилийн дараа ч юм уу надаас мундаг зургийн дарга нар бас гараад ирж шүү дээ. Ер нь зургийн дарга нар байгаа мундаг зургийн дарга нар байгаа. Одоохондоо би бас үнэтэй л явж байгаа. Толгойл цогч чинь одоо ихэр одоо хүмүүс бас өнгөрсөн болно. Зүгээр ерхэтэй бол өндөр үнэтэй. Хүн ер нь гэхдээ яг л өөрийгөө үнэлж байгаа. Би өөрөө хийж чадж байгаа учраас өөрийгөө үнэлж байгаа байхгүй. Тийм болохоор дайжгүй. Залуучууд өөрийгөө үнэлүүлэхийн тулд эхлээд хийж чаддаг юм харуулах хэрэгтэй байхгүй. Үнэхээр чадж байвал хүний хөдөлмөрийг бас одоо манай монголчууд ч бас үнэлдэг болсон шүү дээ. Нэг үед том урлагийнхан маань ятэрсэн ба би нэг бас үнэлдэг болсон. Хэн сайн ажиллаа хийдэг вэ? Тэрийгэ мэддэг, мэдэрдэг болсон болохоор асуудал. А би бол сая бол сая одоо энэ миний яваад байгаа зургийн даргаар давхар яваад байгаа энэ хөвсгөлийн холын цэнхэр маань, холын цагаан маань ингээд уран сайхны кино маань бол хөвсгөл аймагт хийгдэж байгаа. Тэнд бол яалт ч бас захиалагч талаас намайг дүр дээр автсан болохоор давхар би зургийн дарга хийнгээ. Дүрээ бүтээгээд байгаа мэдээж зургийн даргын цалин бас тусдаа яригдана. Кино тоглож байгаа дүрийн цалин бас тусдаа яригдаж байгаа байхгүй. Тэгээ одоо тэр кино маань дуусах гэж тэгээд хамгийн гоё нь би энд бас их энэ киноныхаа дүр дээр агар гээд орон нутгийн одоо хөвсгөл аймгийн нэгдсэн имлгийн даргын дүр тоглож байгаа. Биш заслын хэмжээний дүрт. Тэр их гоё сэдв. Маш гоё сэдв. Маргааш бас жоох нилээ ачаалт өдөр байгаа. Гадуур амралтын өдөр ч гэсэн энэ тэнхлийн газар одоо маш ажилтай байгаа бас ачаалт өдөр байгаа. Гэхдээ өнөөдөр миний үед бол айгүй гоё сайхан сэргэжлээ. Өглөө уг нь яг их гоё сэргэсэн шүү дээ тийм ганцаараа дуулаад. Тэгсэн одоо буцаад яг тэр гоё юм дээр очичлаа шүү дээ. Тэгээ өнөөдөр айгүй сайхан амарчээ. Тэгээ маргааш шүглээ маш олон ажил байгаа учраас эртхэн амрая да. За тэгээд тав хоо өглөө болгоо угаасаа миний пост уншиж байгаа дөө. Тэгээл өглөөний сайхан постороо эргэ уулзцгаая да. Сайхан амарцгаагаарай. Олон нийтийн цахим сүлжээнд идэвхтэй байрж бусдад зөв үлгэр дуурайлал үзүүлэхийг манай оролцогч хичээх болсон. Өглөөний постор нь эргэн уулзъя да. Арамент. Тэгвэл өнөөдөр айгуугаа эрт ирээд одоо нөгөө нэг логуудаа эдитлэх хэрэгтэй миний бас нэг ажлын нэг хэсэг би ч одоо энэ дээрээд айгуугаа тийм влог хийсэн өөрийнхөө бодож хийж байгаа. Тэгээ трийгэ монтажлах гад сууж ин айгуу олон бичлэг байгаа болохоор тай жимээгээд ирсэн. Тэгсэн чинь бас яг бай өнөөдөр гэхдээ бас л дураараа ийдсэн байна. Ганзаа ахыхаа буйнаар би ч одоо 1 2 дугаар хоол гусаа ийдсэн. 5 хоногийн дараа тэгсэн чинь бас айгүй гоё юм сэтгэл амгалан тэгээ айгүй зөв энэ бүхнийг тооцоолж би жим өнөөдөр хийхээр яг төлөвлөсөн байсан. Тэгээд маш гоё ирч үчтэй нэх гоё жим ихээр үнэхээр миний стресс арилдаг хгүй. Тэг би яг хоолноос болоод жоохон стресст гээд байсан байна. Тэгээд одоо бол ингээд нэх гоё тайван яг ингээд миний оюун санаа амар гоё сэргэг. Тэгээд өсөж чаддгүй юм болохоороо бас жимийн дараа заавал тодорхой хэмжээний юм идэх уух хэвээр. Тэгээд одоо би өнөөдөр давуулан бэлгэлж айгүй хоол идсэн учраас нөгөө одоо ирчүүч бэлгэлдэг энэ диабетес бол уучи гэж бодож байна. Ер нь жим идэх хүмүүс юм нунтаг одоо уурах ч юм уу тиймэрхүү бүтээгдэхүүнийг шингэн хоолыг бол айгүй сайн хэрэглэдэг. Одоо витамин өөртөө авч болох эрдэс бодис эслэг гих мэт чинь бүх зүйлсүүдээ хэрэглэх ёстой байдаг. Тэгээд яг миний хувьд бол би хэрэглэдэггүй юм. Ерөөсөө хэрэглэдэггүй хэрглэж үзээгүй.
тэгээд энэ маань болохоор нөгөө уурга гэж явахгүй байгаа учраас за ямар ч байсан шингэн хоолоо бас идчихье гэж бодсон. Яг л жоох нэг хонхолцоод байгаа юм шиг мэдрэмж төрсэн. Та нар маань бас харсанлах хөсөө бүр урсгаал дуслуулаад хэдэж штэ жим ээ. Тэгээ өдрийн маань хол одоо алт шингээгүй байна. Айгүй нөгөө гинт амир огцон мэдсэн юм шиг байгаа. Хөөрсөн сэтгэлтэй болоод тэгээд бүгдээрэнд нь баярлалаа. 21 шоутаага үргэлжлүүлээд хамтаагаараа яг одоо дундаа орчин. Тэгээд дахиад бид нар 5 өдөр байгаа. Тэгээд цааш цаашдаа илүү сонирхолтой, илүү хөөрхөн болох байхаа гэж итгэж байна. Тэгээд дэмжиж байгаа бүх хүмүүстээ хилдгээрээ бүгдэн нь баярлалаа. Тэгээд бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Маргааш уулзцгаая. Нийслэл хотод минь үдшийн бүрийн айлчлан ирж, Саран Авхай Улаанбаатарын гудамжийг гээгүүлжээ. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 5 дахь өдөрч үүнтэй зэрэгцэн жаргаж байна. Өнөөдөр бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Амралтын өдрүүдэд хайртай гэр бүлийнхэнтэйгээ, найз нөхөд амрагсаднтайгаа ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. 21,000 реалити шоу ирэх 7 хоногт үзэгч таны нүдийг баясгаж, сонрыг милаах, шийдвэрлэх мөчөд хэн нь ялагч болох гээд сонирхолтой дугааруудаа бэлтгэсэн байгаа шүү. Ирэх давгаргийн энэ цагта үзэгч таныг хүлээж бай. Түр баяртай. Бундано. Йоо, бүр амар шүлэн үнэртчих юм дэхүү. Ходоод чанга байна. Өөстэй нэр янзын ба штэ. Жохон амсчээ гэд ингээд би амар юм Шреки муурын муурын нүд гаргасан үлчсэнгүү. За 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 өнөөдөр бол нэрэ. Өнөөдөр энэ дугаар бол үнэхээр амар юу. Шандас шалгасан дугаар байлаа те манай 25 ха. Үндэгний шүл. Юу ямар гэж чин хоол. Нэртэй эн чигүй. Тэгээд намайг дэмжиж байгаа та нартаа бас баярлаа.